Тэгээ өөр бас нөгөө баян туу сонсож байдаг болохоор их олон янзын аппликейшнүүд татаж хэрэглэж үзчихсэн л та. Тэгэл зарим нь одоо юу гэдэг нь нөгөө офлайн болохоор дуу сонсчлох ойлцдаг. А эсвэл нөгөө уцаа ингээл логло унтраачдаг штеп. Тим үед бас дуу нь явха болчдөг штеп зарим аппликейшнүүд. А гэтэл M Music ингээд нөгөө утас төгжигдсэн байсан ч гэсэн дуугаа сонсох боломжтой, офлайн нисэн сонсох боломжтой. Тэгээ хамгийн чухал нь оюуны өмчийг болвол дээдлэн те аль биесний эргэтэйгээр та хайртай уран бүтээлч хаан дууг аль биесний эргэтэйгээр сонсож байгаа гэсэн үг шүүний болоос маш том хөрөнгө оруулалт гэж би